Лондоном сын, Ундесни уродгин, и хитятр, уцуйте бэн. Адуучин задусгээд бүжиг маань 1951 онд 5 хүний бүрэлдэхүүнтэй дэглэгдэж байсан гэдэг. Энэхүү бүжигийн санааг бүжигдэглэгч маань тухайн үеийн сквадрын талбай дээр цагаа морьтой хүн шогшиж явсан юм гэлээ. Тухайн үед одоо сквадрын талбай дээр бол эргэн тойрон цагаан хоолой байдгаасан. Тэр үед нь сэр сэр салхи гэдээ ардын саган дуугшиж байхад тэр морьтой явж байгаа хүн тэр аялгуу хоёр маш их цогцолтой байсан гэж. Тэрнээс улбалаад манай бүжигдэгч маань ерөнхийдөө энэ монголчуудынхаа хатуучин залуу гэдэг нэг бүжиг дэглэе гэж бодоод 5 хүний бүрэлдэхүүндээ дэглэж байгаад сүүлдээ 1978 онд 24 хүний бүрэлдэхүүнтэй олны хэсэг болгож энэ бүжгээ дахин төрөнд тавьсан. Хатуучин бүжгийн тухай ярих юм бол хатуучин хүний, хатуучин залуучуудын тэр ир, бяр, ахархал тэр сүрэг адуугаа ураач тэр адуухан бод сургаж байгаа тэр ахуй байдлыг харуулсан. Монгол хүний тэр нам төрхийг, эр хүний тэр сайхан нам төрхийг харуулсан. Тийм ирчт өвчтэй бүжиг байдаг. Хөвгүүд минь бүжиглээд охтуудыгаа өрдөг хэсэг байдаг. Тэр хэсэгт бол үзэгчд өөрөө ирэхгүй алгаа ташдаг. Тэр хэсэг бол энэ адуучин бүжгийн хамгийн гоё хэсгүүдийн нэг. Энэ бүжигт бол ирчүүд минь эрэмгий дайчнаас гадна монгол эмэгтэй хүн ямар эрэмгий дайч моринд гармгавэ гэдг нь харагддаг. Бүх шинжнээс шингэсэн байдаг. За хадуучин залуус гэдэг бүжгэн дээр дунд нь нэг эрэгтэй солист гарч ирдэг. А тэр нь болохоор морийг бугуулдаад тэр нь бугуулсан морио сургаж байгаа, бүлгүүлж байгаа хэсэг гардаг. А тэрэн дээр бүлгэж явах явцад яг өөр ингээд ирэхгүй ингээд нэг юм тэг ирэх хүн тийм ээ морин дээр ямар эрэмгий байгаа вэ гэдгийг л бүр тод дотор ингэж гаргаж өгсөндөө энэ бүжиг бас нэг онцтой байдаг. Хатуучин бүжгийн төгсгөл хэсэгт одоо морьтой олон дундаас төрүүлж гарч ирэх хэсгийг одоо төрөг хүнд элементээр үзүүлдэг. Энэ хэсгийг үзүүлэхэд бол одоо ингэж агайлаг наадам төрүүлж орж ирж байгаа морь шиг сайхан сэтгэл төрдөг. Энэ бүжиг та бүхэн үзэх юм бол Монгол ахуйд очсон мэй сайхан хээр тал дээр морь унтсан. Би энтэйгээ сайхан тоглолц нэрхсэн, уралцсан, би энтэйгээ харсан уралдаа тавьж байгаа тэр хэсгийг та бүхэн үзчих болноо.